Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн математикийн хичээлийг эхэлцгээе. Бид өнөөдрийн хичээлээр 1-р ангидаа судалсан хэмжигдэхүүний мэдлэг чадвараа сэргээн санаж өөрийн үнэлгээний даалгаврыг ажиллана. За, өнөөдөр хэдэн сарын хэдэн блэ хүүхдүүдээ? Үгүй 5 дугаар сарын 19. Өнөөдөр ямар гараг блэ хүүхдүүдээ? Мягмар гараг. За сайн байна. За одоо цаг хэд болж байгааг хэлээрэй хүүхдүүдээ. Хэдэн цаг болж байна? За багш нь богино 100 цагийг заадаг тийм үү хүүхдүүдээ. Урт 100 минутыг заадаг. За хэдэн цаг болж байна? цаг болж байна. За тэгвэл 2 цагийн дараа хэдэн цаг болох вэ? За хэлсэн хүүхдүүдээ. За бүгдээрээ шалгая. Цаг 9 болж байгаа тийм ээ. Үнээс 2 цагийн дараа 1, 2 цагийн дараа хэд болж байна вэ? 11 цаг болж байна. За бид нар цагийг уншиж сурсан мөн сар өдөр 7 хоногоо нэрлэж сурсан байгаа тийм ээ. Одоо шоргоолж үүрэндээ очих замыг хэмжиж үзье. За яаж хэмжих вүлээ? За бид нар яаж хэмжих арга сурсан бэлээ? Юмсын уртыг шагаа савх тэ хідэн савх хідэн шагааны урттай байгааг харьцуулж сурсан. За мөн шугамаа ашиглан сантиметрээр илэрхийлж сурсан байгаа тийм ээ. За одоо багш нь шоргоолзны үүрэндээ хүрэх замыг хэмжиж үзье. За яаж хэмжих вүлээ хүүхдүүдээ? Шугамныхаа яг тэг хуваартай давхцуулаад хэмжин тийм ээ. За энэ хүртэл 6 см. За энэ хүртэл мөн 6 см байна. За одоо бүгдээрээ чээж тоолъё хүүхдүүдээ. За 6 дээр 6-ыг нэмээд хэд вүлээ? Сайн байна. 12. 12 дээр 6-ыг нэмэхээр 18. 18 дээр 6-ыг нэмэхээр 24. 24 дээр 12-ыг нэмээд хэд вүлээ хүүхдүүдээ? 36 см. Тэгвэл эхний шоргоолзны үүрэндээ хүрэх зам нь 36 см өрттэй байсан байна тийм ээ. За одоо 2 дахь замыг хэмжиж үзье. За хуваарийн сайжлаараа хүүхдүүдээ. За 6 см. За энэ тал нь мөн 6 см. За тэгвэл энэ хоёрын урт нь ижилхэн байна тийм үү хүүхдүүдээ. Тэгвэл эднэр нь мөн адил 6 см байна. За нэмээрээ хүүхдүүдээ. Чэжээрээ нэмээд үзээрэй. 6 дээр 6-ыг нэмээд 12, 12 дээр 6-ыг нэмээд 18, 18 дээр 6-ыг нэмэхээр 24, 24 дээр 6-ыг нэмэхээр 30 см. За тэгвэл энэ шоргоолзны үүрэндээ хүрэх зам нь 30 см байсан байна. За тэгвэл энэ хоёр шоргоолзны аль шоргоолз нь үүрэндээ хурдан очих болоо хүүхдүүдээ? Богино зам туулж байгаа нь илүү хурдан очин тийм ээ. За одоо тэгвэл бүгдээрээ шугамаа ашиглаад хоёр шоргоолзны замын зөрөөг нь олж үзье. За багш нь тэмдэглэе. Эхний шоргоолзны зам хэдэн сантиметр вүлээ? 36 см багш нь тэмдэглэе. За хоёр дахь шоргоолз
30 см замыг туулсан тийм ээ. За энэ хоёрын хооронд зөрөөг нь тоолъё. 1 2 3 4 5 6 см-ийн зөрөөтэй байсан байна. За бид уртыг шугамаа ашиглан сантиметр нэгжээр илэрхийлж сурсан байгаа тийм ээ. За энэ хоёр савны аль нь их багтаамжтай гэж бодож байна хүмүүс ээ? Алинд нь илүү их ус орох бол яаж хэмжиж үзэх вэ? За тэгвэл бүгдээрээ ижил хэмжээтэй аяганд хийж хэмжээг нь шалгая. За цэнхэр савнд хэдэн аяг ус орсон бэ хүмүүс ээ? Өөдтэй тэгвэл 4 аяг усны багтаамжтай байсан байна тийм ээ. За одоо цагаан савтаас үзье. За тэгвэл цагаан сав маань ямар багтаамжтай байсан бэ? Өөдтэй 3 аяг усны багтаамжтай байсан байна. За тэгвэл одоо бүгдээрээ бодлого бодож үзье. Цэнхэр сав, цагаан сав хоёр нийлээд хэдэн аяг усны багтаамжтай болох вэ хүмүүс ээ? Бодоод үзээрэй. За шалгая. Цэнхэр савнд хэд аяг ус байсан бэлээ? 4 аяг ус байсан. Цагаан савнд 3 аяг ус байсан тийм ээ. За хооронд нь нийлээд гэсэн учраас нэмэн. Тэгэхээр хэд гарч ийн хүмүүс ээ? Өөдтэй 7 аяг усны багтаамжтай байсан байна. За та нарын бодсонтой нийлж байна уу? За дахин нэг бодлого бодож үзье. За нэг ширхэг цэнхэр сав, хоёр ширхэг цагаан савн тэгвэл хэдэн аяг усны багтаамжтай болох вэ? За бодоод үзээрэй хүмүүс ээ. За бүгдээрээ шалгая. Цэнхэр савнд 4 аяг ус байгаа. Энэ цагаан савнд 3 аяг ус. Тэгвэл энэ цагаан савнд мөн 3 аяг ус байгаа тийм ээ. За нийлээд хэдэн аяг болсон бэ хүмүүс ээ? Оо сайн байна. 10 аяг ус болсон. За одоо бүгдээрээ хүн түмнийг харьцуулж харцгаая. За бид өмнөх хичээлээрээ юмсын хүн түмнийг шинж чанарыг ажиглан хэлж сурсан тийм ээ. За одоо анхааралтай ажиглаад багштай хэлж өгөөрэй. За багшд нь том болон жижиг хоёр шав байна. Энэ хоёрын аль нь хүнд вэ гэдгийг бүгдээрээ туршиж үзье. За энэ хоёр шооны аль нь хүнд вэ нөхдөд ээ? За багш нь ингэж харуулъя. Өөдтэй жижиг шоон хүнд байна. За бүгдээрээ үнийг яаж тэмдэглэдэг вүлээ? За багш нь хүнд хөнгөнийг самбарт зургаар тэмдэглэе. За хүнд зүйл нь доош дардаг учраас хөнгөн зүйл нь өргөгддөг тийм ээ. За сайн байна. За одоо тэгвэл одоо энэ хоёр шаг харьцуулъя хүмүүс ээ. Аль нь хөнгөн бэ? За сайн ажиглаарай. За зургийг сайтар ажиглаад аль нь хөнгөн байгааг аль нь хүнд байгааг хэлээрэй хүмүүс ээ. Өөдтэй цаасан шоо маань хөнгөн учраас мөр баг гаргасан байна. Харин ягаан шоо маань хүнд учраас гүнзгий мөр гаргасан байна тийм ээ. За одоо бүгдээрээ самбар тэмдэглэе. За ягаан шоо маань хүнд байсан. За том шоо маань хөнгөн байсан учраас мөр баг гаргасан байна. Эдгээр 3 шооны хамгийн хүнд нь аль шоо вэ хүмүүс ээ? За энэ хоёрыг харьцуулахад жижиг шоо маань хүнд байсан тийм ээ. За хоёр шоогоо харьцуулахад ягаан шоо маань хүнд байсан. Тэгвэл хамгийн хүнд нь аль вэ хүмүүс ээ?
Өөдтэй жижиг шоо маань хоёлангаас нь хүндээс учраас хамгийн хүнд нь. Дараа нь энэ шоо хамгийн хөнгөн нь цаасан шоо байсан байна. За бүгдээр одоо нэгэн бодлогыг бодож үзье. За багшд нь 3 ширхэг зоос байна. За энэ 3 зоосны нэг нь бусдаасаа хүнд. Хүнд зоос нь хуурамч зоос бол аль нь хуурамч зоос вэ хэмэхдээ? За нэг удаагийн жинлэл дээр бүгдээрээ олъё. Энэ хоёр зоосыг жинлэж үзэхэд тэнцүү жинтэй байвал энэ зоос хүнд ахын тийм ээ. Харин энэ хоёрыг жинлэж үзэхэд аль нэг нь хүнд байвал тэр хүнд зоос нь хуурамч ахна. За бүгдээрээ энэ хоёр зоосыг жинлэж үзье. За тэнцүү байна уу эсвэл аль нэг хүнд байна уу хүмүүдээ? Ажиглаад хэлээрэй. Өөдөө энэ зоос хүнд байна. Тэгвэл хуурамч зоос маань энэ ахын тийм ээ. За шалгаж харъя. Энэ хоёр зоос нь тэнцүү жинтэй байж чадж байна уу хүмүүдээ? Маш сайн байна. Тэгвэл хуурамч зоос энэ ахна. За хуурамч зоосыг салангад байрлуулчих. За бид сая математикийн хичээлээр үзсэн хичээлүүдээ эргэн сэргэн саналаа. Одоо бүгдээрээ өөрийн үнэлгээний даалгавраа хийцгээе. За эхний даалгавар харандаануудыг уртаас нь богино руу нэрмэлээд дугаарыг нь бичээрэй хүмүүдээ. За бүгдээрээ шалгая. Та нарын хийсэнтэй тохирч байна уу? Зөв хийсэн бол нэмэх тэмдгээр өөрийгөө үнэлээрэй хүмүүдээ. За сайн байна. Одоо хамгийн урт болон хамгийн богино харандааны уртыг олцгоё. Уртыг хэмжихэд бидэнд юу хэрэгтэй вэ? Зүйтэй шугам. За яаж хэмждэг вүлээ? Хаанаас нь эхлэх вэ? Сайн байна. Тэгээс эхлэн тийм ээ. Харандаагаа тэгтээ зэрэгцүүлээд тавья. Харандааны үзүүр хэд дээр байна вэ? Ажиглаад харандааны уртыг дэвтэртээ бичээрэй. За шалгая. 13 см урттай байна. Та нар зөв бичсэн байна уу хүмүүдээ? Богино харандаагаа саяхан аргаар хэмжээ. Та нар өөрийнхөө харандаа эсвэл балны уртыг багштайгаа зэрэгцээд хэмжээрэй. За та нарын харандааны урт хэдэн сантиметр байна вэ? За балан амт хүүхдүүд байвал балных нь урт хэдэн сантиметр байна? Багшийнхын богино харандаа хэдэн сантиметр байна вэ? 8 см байна тийм ээ. За сайн байна. Өөрийн үнэлгээгээ дэвтэртээ тавиараа хүүхдүүдээ. Бид юмсын шин чанарыг ажиглан хүн түгний хэлд сурсан тийм ээ. Сурсан мэдлэгээ ашиглаад дараах үснэгтийг үйлцгөөе. За мөн зургийг сайдаар ажиглаарай хүүхдүүдээ. Хүнд зүйл усанд ямар шин чанартай байдаг вүлээ? Мөн хөнгөн зүйл ямар байдаг вүлээ? За хүнд зүйл нь живдэг, харин хөнгөн зүйл нь хөвдөг тийм ээ. Шороон дээр эсвэл цаас элсэн дээр хүнд хөнгөн зүйл ямар шинжтэй байдаг вүлээ хүүхдүүдээ? Бид юуг нь ажиглаад хүнд хөнгөн байна гэж хэлж сурсан бэлээ? Өөдтэй. Хүнд зүйл нь илүү гүнзгий мөр гаргадаг. Харин хөнгөн зүйл нь хүнд зүйлээ бодох юм бол өнгөцхөн, бүдгхэн мөр гаргадаг шүү дээ. За та нар зөв хэлсэн байна уу хүүхдүүдээ? Сайн байна. Харин салхиг салхилахад ямар шинжээр нь бид хүнд хөнгөнийг мэдэж чадах вүлээ? Өөдтэй. Салхинд хол хийст агаарт хөөрч байгааг бид нэр хөнгөн,
Харин хийцэхгүй. Эсвэл хийсэн ч хол явахгүй байгааг бид нэр хүнд зүйл байна гэж хэлж сурсан байгаа тийм ээ. За та нар бүгдийг нь сайн сурсан байна уу хүүхдүүдээ? Бүгдийн зөв хэлсэн бол өөрийгөө үнэлээд нэмэх тэмдэг тавиарай. Бид бас хүн түмнийг өөрөөр яаж хэмжиж сурсан бэлээ хүүхдүүдээ? Өөдтэй туухаагүй жинлүүрээр жинлэж сурсан байгаа тийм ээ. За жинлүүрээр жинлэхэд хүн түмнийг яаж мэддэг вүлээ? Өөдтэй жинлүүрийн тавга доош тарсан байвал хүнд зүйл. Харин дээш өргөгцөн нь хөнгөн байдаг тийм ээ. За тэгвэл дугуй дүрс хамгийн хөнгөн нь, дараа нь дөрвөлжин дүрс хамгийн хүнд нь, гурвалжин дүрс бол асуултын тэмдгийн оронд ямар дүрс байх вэ хүүхдүүдээ? Сайтар бодоод эргцүүлээд ямар дүрс байхыг дэвтэртээ зураарай. За шалгая. Дөрвөлжин дүрснээс ямар дүрс хүнд вүлээ? Зүйтэй гурвалжин дүрс. За ямар дүрс дөрвөлжин дүрснээс хөнгөн билээ? Өөдтэй дугуй дүрс тийм ээ. За та нар зөв хийсэн байна уу? Зөв хийсэн бол дэвтэртээ нэмэх тэмдгээ тавиарай. За аль сав нь их шингэнтэй байна вэ хүүхдүүдээ? Өөдтэй эхний сав их устай байна тийм ээ. Тэгвэл аль сав нь их багтаамжтай байна вэ? За сайтар ажиглаад хэлээрэй. Өөдтэй хоёр дахь савыг дүүргэхэд эхний саваасаа их ус орохоор харагдаж байна тийм ээ. Хоёрдугаар сав нь илүү их багтаамжтай байх нь. За та нар зөв хэлсэн үү хүүхдүүдээ? За сайн байна. Эхний сав нь 4 аяг усны багтаамжтай. Хоёр дахь сав нь 5 аяг усны багтаамжтай. Тэгвэл хоёрдугаар савнд байгаа усыг бүгдийг нь нэгдүгээр сав руу юулж болох уу хүүхдүүдээ? За шалгая. Болохгүй гэсэн байна. Яагаад болохгүй юм болоо? Өөдтэй нэгдүгээр сав нь багтаамж багтаа учраас бүх ус орж чадахгүй тийм ээ. За сайн байна. Зөв хийсэн бол өөрийн үнэлгээгээ тавиарай хүүхдүүдээ. За тэгвэл нэгдүгээр савнд байгаа усыг хоёрдугаар сав руу бүгдийг нь хийж болох болов? За шалгая. Болно гэсэн байна. Яагаад болж байгаа вэ? Өөдтэй хоёрдугаар сав нь багтаамж ихтэй учраас бүх ус юулэгдэж болно тийм ээ. За сайн байна. Зөв хийсэн бол өөрийн үнэлгээгээ тавиарай хүүхдүүдээ. Бид цаг хэд болж байгааг хэлж сурсан тийм ээ. Эдгээр цагнуудаас 8 цагийг илэрхийлж байгаа цагнуудын дугаарыг бичээрэй. Шалгая. Та нарын хийсэнтэй тохирч байна уу хүүхдүүдээ? За сайн байна. Зөв хийсэн бол өөрийн үнэлгээгээ тавиарай. Цаг хэд болж байна вэ? 1 цагийн дараа хэдэн цаг болохыг дэвтэртээ бичээрэй хүүхдүүдээ. Шалгая. 1 цагийн дараа 11 цаг болох юм байна. Та нарын хийсэнтэй тохирч байна уу? За сайн байна. Мөнгөн дэвсгэртүүдийг ажиглаад хэддийн дэвсгэртүүд байгааг дэвтэртээ бичээрэй хүүхдүүдээ. За шалгацгаая. 100 төгрөг, 50 төгрөг, 10 төгрөг, 1 төгрөг байна.
За та нар зөв бичсэн байна уу хүүхдүүд ээ? За зөв байсан бол өөрийн үнэлгээгээ тавиарай. За 100-ийн дэвсгэртийг хэд хэдээр нь задлж болох вэ хүүхдүүд ээ? За дэвтэртээ бичээрэй. За энд багш нь 50, 20, 30-аар нь задлсан байна. За та нар хэд гэж задлж бичсэн бэ? За бид өөр зөндөө олон аргаар задлж болно тийм ээ. За та нар хичээлийн дараа задлаад бичээрэй хүүхдүүд ээ. За даалгавраа хийсэн бол өөрийн үнэлгээгээ тавиарай. Математикийн хичээлээр судалсан хэмжигдэхүүний мэдлэгээ өөрийн үнэлгээний даалгаврыг хийж гүйцэтгэлээ. Одоо бүгдээрээ хичээлээ хэр сайн ойлгож суралцсанаа үнэлцгээе. За уртыг хэлж бас хэмжиж чаддаг болсон байгаа тийм ээ. За өөртөө ямар үнэлгээ өгөх вэ хүүхдүүд ээ? За дараа нь цаг хугацааг хэлж сурсан мөнгөн дэвсгэртийг нэрлэж сурсан байгаа тийм ээ. За өөрийгөө үнэлээрэй хүүхдүүд ээ. За мөн бид багтаамжийг хэмжиж чаддаг болсон байгаа. За өөрийгөө үнэлээрэй. Чи хэр сайн суралцсан бэ? За дараа нь хүн түмнийг хэлж чаддаг болсон. Шинж чанараар нь бас хэлж чаддаг болсон байгаа тийм ээ. За өөрийгөө үнэлээрэй хүүхдүүд ээ. За бүгдээрээ үнэлсэн байх тийм ээ. За чи ямар хичээлээ илүү сайн ойлгож маш сайн гэсэн үнэлгээг бүгдэн дээр нь авсан байна хүүхдүүд ээ. За баяр хүргэе. За ямар хичээл дээрээ хангалттай гэсэн үнэлгээг авсан байна вэ? Хангалттай гэсэн үнэлгээг өгсөн бол юуг нь дутуу ойлгосноо эргцүүлэн бодоод хичээлээ дахин үзэх боломжтой шүү хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Баяртай. Сайн байцгаана хүүхдүүд ээ. Бид өнөөдрийнхөө иргэний ёс зүйн боловсрол хичээлээр хэрхэн сайн сурагч болох тухай үзэж судална. Дэлгэцэн дээр гарч байгаа зургийг ажиглаарай. Чамайг сайн сурахад хэн тусалдаг вэ? Мэдээж ээж аав гэр бүлийнхэн маань туслана. Эмээ өвөө нь тусалдаг хүүхдүүд байгаа. Ах эгч нь тусалдаг хүүхдүүд бий. Мөн ангийн багш нь, ангийн найзууд нь ч гэсэн сайн сурахад тусалдаг. Одоо энэ хөл хорионы үеэр теле хичээлийн багш нар нь чамайг сайн сурахад тусалж байна. Тэд хэрхэн тусалдаг вэ? Ойлгоогүй байгаа даалгаврыг хэлж өгч туслана. Гэрийн даалгавраа хийхэд нь тусалдаг. Мөн чамайг асарч халамжлахад бас ээж аав тусалдаг. Мөн эрдэм ном зааж тусалдаг. Ийм ачтай тустай хүмүүсийнхаа үг сургаал захиасыг чи хэр сайн биелүүлдэг вэ? Аав ээж, эмээ өвөө, багш нарынхаа үгийг хэр сайн биелүүлдгээ бодож байгаад тохирох бөмбөгийг будаарай. Үргэлж биелүүлдэг бол цэнхэр өнгөөр будах юм байна. Хаяа биелүүлдэг бол шар өнгөөр, огт биелүүлдэггүй бол цагаан өнгөөр будаарай.
Одоо багш нь та нарт дуулуургүй дэгдээхэнүүд гэдэг зохиолыг уншиж өгье. Дуулуургүй дэгдээхэнүүд. Бор бэлзуухай голын хажуугийн хайлаас модонд үүр барин өндгөлжээ. Бэлзуухай хідэн дэгдээхээгээ цаг үргэлж хайрлж өсгөн тижээж байв. Их бэлзуухай гэрээсээ битгий гараарай. Усан дуунах аюултай шүү гэж дэгдээхэнүүдтэй байнга захина. Нэг өдөр царцаа тэдэн дээр нисэн иржгэн. Тэгээд та нарын хэн нь над шиг нисэж чадах вэ? Би өндөрт дүүлж чадна. Ямар сайхан гэж хэмээн сайрхжээ. Үүнийг сонсон дэгдээхэнүүд бид ч чамаас өндөрт нисэж чадна гэд үүрнээсээ дэрвэн гарлаа. Гэвч усан дунаад ам авраарэ хэмээн хашгиралдав. Энэ үед усанд чумбаж байсан галуу тэднийг аварлаа. Яагаад унсныг нь асууж мэдсэн галуу онгирч дураараа аашилбал аюул учрна. Ахмадын үгийг дагвал та нар хизээж буруудахгүй гэлээ. Галуу дэгдээхэнүүдийг ээжд нь 9 минут хүргэж өгөв. Түүнээс хойш дэгдээхэнүүд ээжийнхээ болон Ахмадын үгийг сонсдог болжээ. За дэлгэцэн дээр гарч байгаа зургийг зөв дараалалд нь оруулж дугаарлцгаая. Эхлээд ямар үйл явдал боллоо? Царцаа ирж дэгдээхэнүүдтэй ярилцсан. Хоёрдугаарт нь дэгдээхэнүүд бид нар ч гэсэн нисэж чадна гэд онгироод үүрнээсээ гарч усан дунсан. За 3 дугаарт аль зураг нь болох вэ? 3 дугаарт галуу ирж дэгдээхэнүүдийг аварсан. 4 дугаарт галуу дэгдээхэнүүдэд сургаал хайлж ээжд нь 9 мэд хүргэж өгсөн. Одоо бүгдээрээ асуултанд хариулъя. Дэгдээхэнүүдэд ээжийнхээ үгэнд ороогүй улмаас юу тохиолдсон бэ? Ээж нь гэрээсээ битгий гараарай, усан дунах аюултай шүү гэж байнга захиж байсан. Гэтэл дэгдээхэнүүд ээжийнхээ үгэнд оролгүй усан дунж амиа алдах аюулд учирсан. Чамд аав ээж эмээ өвөөгийнхөө үгэнд ороогүй улмаас юу тохиолдож байсан бэ? Ямар сургамж авсан бэ? Гэр бүлийнхэндээ ярьж өгөөрэй. Та нар маань гэр бүлдээ сургууль дээрээ очиод ярилцахдаа нэгээ маш сайн сонсож уралдаж битгий яриарай. Ярьж байгаа хүнийхээ үгийг гүйцэд сонсоод өөрийнхөө бодлыг хэлж байгаарай. Дэлгэцэнд гарч байгаа зургийг ажиглаад үйл явдлыг яриарай. Эхний зураг дээр хүү компьютер тоглоод ээж нь орж ирж юм асууж ах шиг байна. За юу асуусан байж болох вэ? Миний хүү даалгавраа хийсэн үү гэж асуухад хүү хийчихсэн гэж хариулсан байж магадгүй. Дараагийн зураг дээр хүү самбарын өмнө багшийнхаа өмнө толгоогоо майжаа зогсож байна. За багш нь даалгавраа хийсэн үү? Ягаад даалгавраа хийгээгүй гэхэд хүү гимшээд зогсож байгаа. За 3 дахь зурган дээр хүү ухаарч байгаа. Би даалгавраа өдөр болгон хийх ёстой. Ээж аав багшийнхаа үгэнд сайн орох ёстойг ухаарсан байх. 4 дахь зурган дээр ангийн багш ээж хоёр нь хоорондоо уулзаж ярилцж байна. Тэгэхээр ээж аав багшийнхаа үгэнд ороод худлаа ярьж болохгүй байх нь байна. Багшийнхаа үгэнд ороогүйгээс хүүд юу тохиолдсон бэ? За гэрийн даалгавраа хийгээгүй улмаас багш нь ээжийг нь дуудаж уулзсан байх нь байна. Аав ээж багш чинь чамд юу гэж захидаг вэ?
чамайг сайн хүн болж, сайн сурагч болохын төлөө тэд нар юу хэлдэг вэ? Гэрийн даалгавраа хийгээрэй. Эрт унтаж байгаарай. Өөр бусдад тусалж байгаарай гэх мэтчлэн ээж аав нь захидаг шүү дээ. Яагаад тэднийхээ үг сургаалыг сонсож дагаж хэвших хэрэгтэй вэ? Мэдээж чиний төлөө санаа тавьж, чамайг сайн сурагч, сайн хүн болохын төлөө хичээж байгаа гэр бүлийнхэн багш нарынхаа захиасыг дагаж хэлсэн үг сургаалыг нь дагаж байгаарай. Тэд нар чиний л төлөө хэлж байгаа шүү. Баяртай хүүхдүүд ээ. Дараагийн хичээлээр эргэн уулзцгаая.